Ер нь энэ зун ер нь ямар аймар эмо ролтой зун байв те. Чи эморсон уу? Эмороогүй царайтай юм. Буруу хүнээс асуучлаа. Нэг гэтээ энэ бороо баяжтай цай хоёрт ямар нэгэн хүн холбоотой байггүй юу? Бороо оронгуут нэг хүмүүс тэгдэг, баяжтай цай хийж идье да. Нэг баяжтай цай хийгээл ингээл идэх гээл байжсан, тэнгэр дуугарч муур. Би нэг хүн холбоотой юм шиг те. Тэгээ би энэ зун чинь нөгөө нэг бас break up болчоод тэг яг бас бороо орохоор ч муухай эмо орж байгаа юм чи те. Тэгээ нэг пост эмо постоо жоохон бичсэн л те. Бороо банштай цай чиний тухай бодлоо. #Эмо үүрд. Хэрвээ чи бороо юм бол би чиний банштай цай. #Эмо үүрд. Тэгсэн чинь харин хүмүүс хөөрхөн коммент бичсэн байна. Уншсан чинь харин нэг охин тэгээ бичиж. Жак банштай цай юм бол би борц гэж бичсэн байна. Хөөрхөн сагж байгаас өө борцтой болчлоо. Тэгээд яг профайл зураг руу ингээд ороод үзэхгүй томруулаад тэгсэн чинь яаж борц байхааргүй охин байсан байхгүй. Хөөрхөн юм бумгар хацар мацартай. Тэгээ би хариу бичсэн л дээ. Чи борц биш байна. Чи хоньны сүүл байна. Аа. Хөгжилтэй бас те. Аа, өөрөө өөрөө ярьчаад өөрөө тэгж хөгжилтэй бас те. Аа.